За энэ өдрийн мэнд төргийн Microsoft Project 2016 гэсэн видео хичээлийг эхлүүлж байна. Эхний хичээл болохоор энэ Microsoft 2016 гэсэн програмыг судлах хичээлээр юу үзэх вэ гэсэн товч ойлголтыг өгье. За эндээс би өөрийнхөө компьютераас флаш дээр хийсэн танилцуулгыг гаргаж ирж байна. За Microsoft Project 2016 програмыг судлах тухай видео хичээлийг эхлүүлж байна. Англиар Learning Microsoft Project 2016 гэсэн өгүүлбэр гарч ирж байна. За энд би энэ presentation хийхдээ англи, монгол дээр нь хоёулан дээр нь нээсэн байгаа. Microsoft Project гэсэн програм юу вэ гэсэн асуултанд хариулсан байна. Төсөл төлөвлөлтийн хэрэгсэл юм байна. Ямар ч төсөл боловсруулалт их үсэр үнэлгээ хийх боломжтой, хийгдэх ажлын зорилтуудыг ивлүүлэх боломжтой, хамаарлууд болон хязгаарлалтуудыг оруулж өгөх боломжтой. За дээрэс нь төлөвлөлтийн зураг авалтыг шууд хийх боломжтой, англиар snapshot гэдэг. За гүйцэтгэлийн акцийг ажиглах, гүйцэтгэлийн өсөлтийг ажиглах боломжтой юм байна. За энэ програмыг сурч байгаа хүмүүст ямар шаардлага тавих вэ гэхээр нэг тийм хатуу шаардлага тавигдахгүй. Өмнө нь Microsoft Project програм дээр ажилласан хэсэг нь хамаарахгүй. Windows үйлдвэрлэлийн системийн тухай жоохон мэдлэгтэй байх болно. За тэгээд эхлэн суралцагчаас туршлагатай хэрэглэгч болох боломжтой. За компьютер дээр дасгалын файлуудыг хийгээд явах боломжтой. За хичээлийн хөтөлбөр маань юу үзэх вэ? Энэ хичээлэр гэсэн чагсаалтууд байна. Төслийг шинээр бүрэхнээс нь эхлүүлж үзэх юм байна. Яаж хийх тухай. За зорилгоудыг яаж оруулж өгөх тухай. За төсөлтэй харьцаж яаж ажиллах тухай. Төслийн нөөц боломж, за англиар resource гэж яриад байгаа. Тэрийг гаргаж ирэх. За календар ба хугацааны хуваартаа яаж ажиллах вэ? Төсөл дээр ажиглалт хяналтыг яаж хийх вэ? Англиар tracking гэж ярьдаг. За ингээд хичээлийн мод хөтөлбөр чаашаа үргэлжлүүлж чинь master төслийг яаж хийх вэ? Тайлан буюу reporting яаж хийх вэ? За customization буюу захилдуулалт яаж хийх тухай бид нар үзэх болно. За ингээд програм яаж эхэлж судалж үзэх вэ гэсэн тухай байж гэн. Англиар getting started гэж үйлбэр байна. Төслийг бүр эхнээс нь эхлүүлж болох юм байна. Эсвэл бэлэн завгар уу template ашиглаж энэ програмыг үзэж болно. За, зорилгоуд ямар ямар зорилгоудыг оруулж болох вэ? Зорилготой холбоотой ямар ямар үйлдэлүүдийг хийж болох вэ? Энэ програмар гэсэн санаанууд энд гарч ирж байна. Зорилгоудыг нэмэх асуулан засварлуулж болох нь, зорилгоудыг нэгтгэн групп хийсгэж болох нь. За, урдаас тооцоолсон эсвэл эхлэл төсвөлийн хугацаатай зорилгоудыг бий болгож болох нь. За, зорилгоудын шин чанарыг өөрчилж засварлуулж болох нь. За, зорилгоудад нөлөөлөх хамаарлуудыг үзэх болно. Төсөл дээр яаж ажиллах вэ? Working with projects гэсэн англи үг байна. За, навигац юм уу? Чиглүүлэлт яаж хийх вэ? За, жижиг өрш томруулах зүүм гэж ирээд байдаг. Яаж хийх вэ? Сортлох, фильтр яаж хийх вэ? Одоо шүүлтүрээ шүүхэд. За, дедлайн уу юу? Төсөлийн хугацааг яаж тавих вэ? За, хязгаарлалтуудыг тохоо үзэх нь. За, харагдцын өөр өөр байдлаар яаж харагдуулах вэ гэсэн санаа одоо боломжуудыг үзэх юм байна. За, их үсэр боломжуудыг бас үзэх нэ. Англиар resource гэж яриад байгаа. Их үсэрийн төрлүүдийг бид нар үзэх нь. Их үсэр боломжийг яаж нэмэх тухай үзэх нь. Их үсэрийг яаж хойрлох уу, тараах уу гэсэн тухай үзнэ. За, тэгээ үнэлгээ яаж хийх вэ? Хугацааны хэтрэлтийн тухай ойлголтыг үзэх нь. Их үсэрийг давхцуулж одоо 2-3 их үсэрийг зэрэг ашиглах боломжийг үзэх нь. За, календар ба цаг хугацааны тухай ойлголтыг үзнэ. Гүйцэтгэлийн ажлын хугацаанд нэмэлт өөрчлөлт оруулах. За, стандарт календарын тухай үзэх нь. Календар ер нь ямар боломжуудтай байдгийг үзэх юм байна. За, өөрийн гэсэн цохилдуулсан календарыг бий болох боломжийг үзнэ. За, төслийн явцыг tracking буюу
ажиглалт хийх тухай энэ видео хичээлүүд дээр үзэх юм байна. Үндсэн шугамыг яаж хадгалах вэ? Эхлэх хугацааг өөрчлөх үү? За, зорилтын гүр сэтгэлийн өсөлтийг шинжилж, апдейт яаж хийж явах вэ? За, гант схемээр ажиглалт яаж хийх вэ? За, зорилгоудыг хэсэглэн яаж хуваах тухай бас үзэх юм байна. За, дараагийн слайд руу оръё. За, мастер төслийг яаж бий болгох вэ гэж. Мастер төсөл гэж юу? За, дид төслүүдийг хэрхэн бий болгох вэ? За, энэ дид төсөл болон мастер төслүүдийн хоорондох холбоосуудын төрлүүдийг үзэх юм байна. За, их үсрээ бусдаа яаж хуваалцах тухай бас үзэх юм байна. За, тайлагналт буюу репортинг гэсэн ойлголтыг бас дэлгэрэнгүй үзэх нь байна. За, нэгэнт бий болгосон гүцэтгэлийн явц буюу гант картыг PDF форматаар яаж хэвлэх вэ, принтерт яаж хэвлэх вэ, тайлнг ер нь яаж бий болгох вэ, за Excel рүү яаж одоо экспортлох вэ гэдэг зөнд ойлголтыг үзэх юм байна. За, customization буюу одоо өөрийн гэсэн зохилдуулалтыг яаж бий болгох вэ гэсэн ойлголтыг энд хамгийн сүүлд үзэх юм байна. За, ямар ямар боломжуудыг бид нар үзэж ойлгох вэ гэсэн тухайд ч их саадсан байна. За, иймэрхүү байдлаар бид нар Microsoft 2016 гэсэн программыг энэ хичээлээр үзэх нэ. За, дараагийн хичээлдэр бид нар шууд программынхаа хэрэглэгчийн интерфейсийн ойлголтыг үзэж эхэлнэ.